Монгол улсын хуваам 1962 онд 1 сая байсан юм байна. 88 онд 2 сая болсон. За 2015 онд 3 сая. За өнөөдөр бол 3.3 орчим сая хүн байна л да. 2031 онд 4 сая болж одоо өсөх юм байна. Тэгэхээр энэ судалгаанд нэг юм ойлгохгүй юм байна л да. Статистикийн хуулиндаа байт юм уу? Энэ үндэсний статистикийн хороо дараах тоолох судалгаагаа болно. Хүам орон суусны ээлж тоолыг 10 жил тутамд. А завсрын тоолыг 5 жил тутамд гэж байна. Тэгээ 10 жилд одоо нэг тооллого хийх гэдэг шиг үгүй юу? Энэ ч одоо шинжлэх ухааны технологийн хөгжил, мэдээллийн технологи хөгжсөн. Энэ цаг үед бол хэдхэн цагийн дотор одоо энийг гаргана шүү дээ. Бүх аймагуд бол сумд хуваагдана. Сум нь бол багуудад хуваагдаж байгаа. Багийн одоо засаг даргын албаг айд байж байгаа. Бүх мэдээллүүд нь тэнд байж байгаа. Сая одоо энд бол 7 хоногийн дотор гаргалаа гэдэг энэ хатоо даргын хэлхэл гарч ийн л дээ. Тэр энийг одоо жил болгон гараа гаргаж болдог юм бэ. Монголын төрөөс авч одоо хэрэгжүүлэх бодлого маань бол юу гэвэл судалгаандаар суурилах хэрэгтэй. Судалгаандаар суурилах хэрэгтэй. Тэгэхдээ бол одоо 10 жил нэг удаа завсрын тоолго нь 5 жил гэдэг ингээ яваад байна. Энэ одоо хэр зэрэг үндэстэй байдаг юм бэ? Би энэ Монгол улсын хөгжлийн асуудал ярих гэдэг юм л да. 1.5 сая автоха дөрвөлжин километр газар нутагт 3.3 хүн суудаг. Энийн ихэнх нь одоо 60 гэдэг хувь нь бол одоо төв газар суудаг. 46% нь бол одоо нийслэл суудаг. Менлевийн хил системд байдаг бүх элементүүд бол Монголын хөрсөн дор байна. Харьцангуй одоо Монголын хуамын ихэнх нь бол одоо сэхэтнүүд их байдаг. Мэдлэг чадвар бол Батмур гүшүүн тэмэлт нэг минут үе. За энэ гарч байгаа судалгааг одоо сайн ашиглах чиглэлээр ер нь яаж ашигладаг юм бэ? 10 жил нэг удаа ингэж гаргах чад байгаа хэчдэг. Жил болгон одоо гарах боломж байна уу юу гэдгээр нэгдүгээр тасыг гэж. Хоёрдугаарт бол гарч байгаа судалгаа болоо судалгааг маш сайн ашиглах юм шаардлага бол үүссэн байна л да. Тэгэхээр одоо энэ судалгаандаар үндэслэж Монголын төрийн бодлого бол цаашаа явах хэвээр байна. Тэгэхээр жил болгон гаргаад холбогдох газрууд нь энэ судалгаандаа үндэслээд ингээд цаашаа явж одоо Монгол улсын хөгжлийн асуудлыг одоо тодорхойлоод ингээд явах боломж байна уу гэсэн ийм асуултыг одоо би тавьж байгаа маа. Энэ нийслэл 46% нь одоо сурч. Тэгэхээр нийслэлийн энэ төвлөрлийг багасгах чиглэлээр одоо юу хийж болох вэ? Ямар арга хэмжээ? Та нарын энэ гаргаж байгаа судалгааг одоо ямар байгууллагууд ашиглаж байна? Монголын хөгжлийн төлөө энэ За, ер нь 81 үндэсний статистикийн хорооны дарга Батаваа хариулна. За, эрхэм гүшүүн Батэнбург гүшүүний асуултанд хариулъя. За, хүн амын тооллогыг яагаад 10 жил тутам болон завсрын тооллогыг 5 жил тутам явуулж байгаа вэ гэхээр нэгдсэн үндэсний байгууллагаас баталсан одоо хүн амын тооллогын хөтөлбөр гэж байгаа. Энэ зөвлөмжөөс 1924 оны хугацаанд 20 он руу шахуу одоо дэлхийн улс орнуудын хүн амаа тоолох одоо чиглэлийг зөвлөмжийг өгсөн байдаг. За, энэ тооллогоор зөвхөн хүн амыг тоолохоос гадна бас хүн амтай холбоотой эдийн засгийн нийгмийн бусд үзүүлэлтүүдийг давхар авч байгаа. За, цаашид Батэнбург гүшүүн яг хэлдгээр энийг одоо өдрө болгон болж өгүүлээ, сараар жил болгон тоолох хүн амаа гарах боломжтой юу вэ? Боломжтой. Урчигтэр бид нэр Улсын хурлын даргын санаачлалаар төрийн их хөгдлөгэд мэдээллийн өгдөл байгуулах одоо төслийг танилцуулсан. Энэ төсөл хэрвээ амжилттай хэрэгжих чадах юм бол бид нэр хүн амын тоогоо, за хүн амын нөхцөл байдлаа бол одоо маш богино давтамжаар гаргаад зарлах боломжтой юм аа. За, хоёр дахь асуудал судалгааны үр дүнг ашиглах одоо боломж юу вэ гэхээр төрөө хэлсэн хүн амын тооллогын үр дүн дээр үндэслээд хүн амын хэтийн тооцоо гэж гардаг 2050 2045 хүртэл энэ хэтийн тооцоон дээр үндэслээд салбар болон одоо жишээлбэл боловсролын салбар, сургууль, багш мэрэгчлэлтнийхээ одоо нөөц болцоог төлөвлөх тийм боловчтой болох юм аа. За, Улаанбаатар хот төвлөрөлт юу нөлөөлж байна гэхээр өмнөх тооллого буюу 2000-аас 2010 он надтай харьцуулахад 2020 оны тооллогоор харагдаж байгаа нь бүх аймагуудын хүн ам ерөнхийдөө өссөн байгаа. 2000-аас 2010 онд болохоор Улаанбаатар орхон дахин бол
өмнөгөө аймагаас бус одоо бүх аймагийн хүн ам буурсан. За ялангуяа Дундгов, Захуун гих аймагуудын одоо дөрвөн тутмын одоо нэг нь буурсан буюу одоо хүн ам 25%-аар буурсан юм үзүүлэлтүүд гарсан. Энэ дээр юу нөлөөлж байна гэдээ тарахаар ерөөсөө зод байгалийн гамшиг. За дээрэс нь уул уурхай үе эхэлж байгаа тоо одоо шилжилт хөдөлгөөн нэмгцэн юм үзүүлэлтүүд гарч байгаа. Тэгэхээр энэ ялангуяа хөдөө орон нутгад амьдарч байгаа хүн амын хувьд бол энэ байгалийн амшигтай тэмцэх энийг одоо аюул багтай, хохирол багтай давах асуудлууд дээр болон эдийн засгийн өрөөгүйжиг бол төвлөрлийг одоо нэмэгдүүлэх бодлого шаардлагатай юм болов уу гэж харагдаж байна. За үйл. Ямар байгууллагууд ашиглах байгуу гэдэг юм. Ашиглах бай. Баттава. Сэн статистик орон дор. 81. Хүн амын тоолох дээр үзлээд ер нь бол за бодлогын төвшөнд бол бүх яамд ашиглах боломжтой. Нийгмийн яам бол хөдөлрийн яам одоо ажил хүчний энэ төр гарсан судалгааны үр дүнг ашиглах хэрэгтэй. Босрлын яам бол босрлын хэтийн тооцоогоо гарах хэрэгтэй. За тэгээд бусдын яамдууд бол эдийн засгийн төлөлтүүд ихт одоо бас ашиглах боломжтой. Хувийн хвшилч гэсэн ер нь ашиглах боломжтой. Нэмэлт үзүүлэлтүүд бас гарч байгаа одоо интернет, байшин орон сууц гэх мэт. Одоо эрхэм гүшүүн Норвийн алт